관주 기크. 还是不能和你分手，不能和你分手。你的温柔是我今生最大的守候。当太阳不再上升的时候，当地球不再暖冬，当春夏秋冬不再变换，当花草树木全部凋残，我还是不能和你分手。你的笑容是我今生最大的眷恋。当我们红尘作伴，活得潇潇洒洒，怎么奔腾梦想人世繁华，杯酒当歌唱出心中喜悦，轰轰烈烈把握青春年华。当我们红尘作伴，活得潇潇洒洒，怎么奔腾梦想人世繁华，就单歌唱出心中喜悦，轰轰烈烈把握青春年华。还想到有一件事情觉得非常危险。什么事？紫薇表示，紫薇提你一定要知道我妈妈既然你开始喊她了，我们都知道她是妈妈，她自己也知道，可是她自己也知道，可是她自己也知道，她自己也知道，这正是让我们在这里不行，别打打哼。Амаг үннийг хаан эзэнд хэлэх хэрэгтэй. Болохгүй. Одоо сая энэ дэндүү олон дайсантай байна. Хэрвээ жаахан болгоомж алдах юм бол тэр толгоо алдна гэсэн үг. Хатан их улсын хууль гэрийн дэгийг гаргаж ирж байгаад тэрнийг алдахыг завдна. Тийм болохоор бид нэр ямар нэгэн аргаар сая энэ зэвээ хоёрт хаан эзний тусаа өршөөлийг хүртээвэс зохилтой хэрэг болно. Ямар ч гэм нүгэл үүлдсэн байлаа гэсэн үхэх ялаас хэлтэрдэг болчихвол болно. Дараа нь хамаг үннийг хэлж болно. Тийм тусгай өршөөлийг яахан тэгтээ амархоо болох үлээ. Антон үрдэн тийм тусгай зарлаг гаргаж байгаагүй юм. Тийм ч хэцүү биш байж мэдэх юм шүү. Энэ удаагийн гадаг шаялд явах зур тэр хоёр өөрсдөө сайтар илэрхийлж чадвал амжилттай хүрч мэдхийг хэн байдгүй юу? Зивээ сая янзын хоёрт өөр өөрийн гэсэн авьяас байгаа болохоор хааны хайрыг татгад хэцүү бишээ. Найдлага байна. Найдлага байна. Харин та хоёр хэвийн ухаан санаагаа алдчихад байна. Нийл ганцаараа сэргэх байх шүү гэнэ. Тийм болохоор миний үгийг сонсч байвал болох нь тэр. Тэр сая янз одоо эртний цэргийн жигсаа шүлгийг цээжлэгүүд яа тэнхлээ дээ. Гурвуудаа ямар нэгэн аргаар тэрнийг хурдан цээжлүүлэх хэрэгтэй байна. Хурдан цээжлүүлэх гинэ. Энэ дээшээ завчдаг хэсэг нь шаргал нарнаар уулан дээр гарч дохойны галыг харна. Харин элдээ буцаан авдаг хэсэг нь
Шар бүрийгээр голын салаанаа хөдөг морай уснаа гэсэн мөрийг төлөөлтий. Харин саяхан тавчилтууд нь аяны хүмүүний нөмрийг дэрэвхэд орчмын эз харанхуйлна гэсэн мөрийг илтгэдэг. Илтийг дөргиж байгаа энэ хэсэгт аялгууд пипаг гүнж тоглох нь яасан хөөдөртэй вэ гэсэн мөрийг илтгэн. Сайн зэг. Цөмөр өглөөд энэ дөрвөн мөрийг сургуулъя. Яасан зогоотой хэрэг вэ? Шаргал нараа. Шаргал нарнаар уулын дээр гарч дохионы халийг харна. Шар бүрийгээр голын салаанаа хөдөг морой усна. Тэр сурчглаа. Сурчглаа. Энэ чинь харин тун сайн арга шүү. Хин нээсэн. Нохо хамартаа хүрэхээр ус чийдэг үсттэй. Хүний онцлогт нь тохируулан заана гэдэг нь чухам энэ үйл заа. Дараагийн мөрний үйлээ гүлээд. Аяны хүмүүний нөмрөг дэрвэхэд орчмын эс харанхуйлна. Аялгууд пипаг гүнж тоглох нь яасан их хөдөлгөлтэй. Хаан эзний нөмрөг дэрвэхэд орчмын эс харанхуулна. Үгүй тэр байтлаа мөрийн утгыг өөрчилдөг болж. Ахиц гişгэж үү дээ. Миний санахад хаан эзний шүлгийг сонсоод цараа барайж хайртай гүнжин хөл хоригдсон гунигшин суух үедээ. Сэнжин үс тэртээ дүргэлжлэн хот болгод үгүй. Сэвсгэр засан савсан орж элстэй говин галгалтна. Аянчин галууд гунигтай ганган шүнийн харанхуйд нисэлдэн. Харин энэ мөр бол аяг дүүрэн сувдан өлмөс аяндаа доош урснаа болог. Сэмжин хүн яадаг үлээ? Сэмжин хүн биш ээ. Сэмжин үйл шүү дээ. Чи наад хэл дээрээ төмний газар үргэлжлэх дайсныг дарж байна гэд бодчих. Тэгэхээр хотуулгад байхгүй болно гэсэн үг байгаа юм. Дараа нь юу гэдэг үлээ? Ямар цас ямар хэсгээд байлаа да? Сэвсгэр засан лавсан орж элсэн говьтой залгална гэдэг шүү дээ. Гад элтний савчльтаа сэвсгэр засан элсэн говьтой залгалдаж байгаа гэд бодчих. Тэгтэл болно. Айлглаа. Зэрлэг хүмүүн төмний газар дайснаа дарж чадахгүй. Зэрвс харахад элтний цахилах цэс элстэй адил. Өнөөдөр цааргалаад байлгүй шүлгээ унших юм байгаа үсттэй. Тийм ээ. Би тээччихсэн байгаа. Шаргал нарнаар уулын дээр гарч дохионы галийг харна. Шар бүрийгээр голын салаанаа хүлэг морой усна. Хаан эзний нөмрөг дэрвэхэд орчмын эс харанхуйлна. Аанара юугаа хийгээд байгаа юм бэ? Нэр андарчсан мэн шүү. Аяны хүмүүний нөмрөг дэрвэхэд орчмын эс харанхуйлна. Сашин. Аялгууд шүлгийг гүнж тээжлэх нь яасан их утгаар тавэ. Дараагийн матг нь улам хэцүү болохоор би эдний тусламж чадах. Яа гэвэл элд шүлэг хоёр ямар хамаатай байх юм? Ил байхгүй байлаач гэсэн мөчр байж болно шүү дээ. Хаан аваа, би дахиад уншаад үзүүлье. Шаргал нарнаар уулын дээр гарч дохионы галыг харна.
шар бүрийгээр голын салаанаа хүлэг мөрөө усна. Айны хүмүүний нүмрүг дэрвэхэд орчмын эс харанхуйлна. Айлгууд пипаг гүнж тоглох нь яасан их уйтгартай вэ? Зэрлэг хүмүүн төмний газар дайсна дарж чадахгүй. Зэрвэс харахад эвтний цахилах цас эстэй адил. Айнчан галууд гунигтай ганганан шиний харанхуйд нисэлдэн аяг дүүрэн совтон нөлмс айндаа доошо урсан. Ажиг сураг тахууя хасын халаг хаагцсан гэнэм. За яхав. Таандар гар хөдөө гоцолзуулаад юу ч уншаад байв да. Юу унссан бэ? Хаан аваа, та надад жаахан амархан шүлэг цээжлэх үүргөө л дөө. Энэ шүлэг чинь амьдралтай хамааралгүй болохоор ийм урт шүлгийг чинь цээжлэх гэж үнэхээр зовх юм байна шүү дээ. Нэг болохоор зэрлэг, зэвгэр цасан гэдэл, тэснээ сэвсгэр цасан, эсэн говь гэдэл. Хаан эзэн гэж байхгүй мөртлөө гүнж гараад ирэх юм. Ёстой толгой хашлахаж гүцлээ. Үшүү амархан шүлэг өгчгөл дөө. Та нар тэгвэл гар хөдөө гоцолцуулаад байгаа чинь ямар учиртай юм? Хаан эзэн энэ талаар мөсгөн асуугаад хэрэггүй байхаа. Энэ бол сургалтын бэлтгэлтэй заа харга юм л да. Бид үгэн гэгэд элдийн хэмнэлтэй хослуулан цээжлүүлэх гэсэн боловч тэр элдийн аргаас урчгаад шүлгээ мартсан байна. Элдний арга гэнэ? Хин тэрнийг боловсруулсан юм бэ? За яхав. Энэ удаа Саянзыг шүлгээ цээжсэн тооц гаргахгүй юм. Эхний дөрвөн мөрийг цээжсэн амаргүй хэрэг биш гэж үү? Айнчин галууд гунигтай ганганан шиний харанхуйд нисэлэн аяг дүүрэн совтон өлмөс аяндаа доошо урсан гэдгийг зөв үнсэн. Анта сүүлийн хоёр мөрийг жаахан гажуудуулсан боловч хасын хаалга гэдэг үгийг зөв хэлж байсан шүү. Аа нар тэгээ тэрнийг сайн цээжсэн гэх гээд байна уу? Живээ миний өмнөөс цээжл болохгүй юм уу? Үн чиний өмнөөс цээжлэг нэ? Хантан, хэрвээ зөвшөөрвөл би Саянзыгийн өмнөөс нэг шүлэг уншиж өгч болох юм. Хэрвээ танд таалагдвал тэрний цээжлсэн тооцоороо, таалагдахгүй бол тэрнийг дахиад цээжлүүлээ. Чи өөр шүлэг унших хэрэггүй. Тийм ээ. Өөр шүлэг? За тэгвэл унш. Би сонсъё. Өнөөдөр тэнгэр хангаас сайхан бүгдээрээ айн гарах гэж байгаа болохоор эртний цэргийн жагсаалыг уншаад хэрэггүй байхаа гэж бодож байна. Өдгөр улс гэр маань амар жимэр байхад тийм уйтгартай шүлгээр яах вэ дээ? За, тэгвэл жаахан хөвжөлтэй юм уншаадах. Хаврын үс зэртэд үргэлжлэн зүсэр бороо хайлаад халин цэлэлзэх нанхуу нуурын мандал асрна. Иргийг хаших далангийн урд тодоос тод ногоорно. Иргэн үзвээс зулгарсан тэргүүлэгч удаан өнгөө хадгалжээ. Улбар шаргал оройн үзмжийг биер будгаар уралхууя. Утаан хөшигт асрын тагт зүсэр бороонд норвоо. Чи миний шүлгийг уншиж чаддаг байх нь дээ. Тийм ээ. Бод би бүх зүрх гарган хаан эзний яруу шүлгийг уншлаа. Чи тэгвэл энэ шүлэг хэдийд бичигдсэнийг мэдэх үү? Хантан, Тэнгэр тэтгэсний 16 дугаар орны 2 дахь сард анх удаа мөрний өмнөд нутгаар явахдаа Зяцэн газрын намын хүн нурын хөвнө битсэн. Саянза, чиний энэ туслагч чинь тун адтай хүн юм да. Би бууж өглөө. Чамайг цээжсэн тооцлоо. Нөгөө элдийн аргыгч гайгүй боловсруулсан байдаг шүү. Шавл жаахан бүтлгүй юм да. Аан эзний нөмрөг дэрвэхэд орчмын эз харанхуйлж аялгууд шүлгийг гүнжээр цээжлүүлэх яасан уйтгартай байг л юу?
Авхай минь. Та намайг энэ удагийн аялалд аваад явах чинь. Би 8 настай байхаас ойлгож байгаа ч тийм. 8 настай байхаас танаа гэрт ирээд өөрөөс чинь савж байсан удаа байхгүй. Гэтэл намайг энд яаж байгав? Таныга сансаар уухид унтах нарыг умартах биш үлээ. Та намайг аваад явах чинь. Танаас би гуйж байна. Жинсуу минь. Би ч гэсэн чамаас үнхээр салахыг хүсэхгүй. Гэтэл би энэ удаа саяхан зид бараа улан хаан эзнийг дагалтан явах гэж байна шүү дээ. Дахиад нэг хүн дагуулсан явна гэдэг үнэхээр амаргүй хэрэг. Айгуул хамаг хэргийг болдож мэднийгээд тэгээд ч энэ талаар би ам нээгээгүй юм аа. Та туршаад үзээч дээ. Тэртээ тэргүй саяхан зид та хоёр шивгчингийн дүрээр явж байгаа юм чинь дахиад нэг шивгчин авч яваад яагаад болтгүй гэж. Жинсуа, чи санаа амар байд уу? Би замын турш дэрний сайдар харж хандна. Халуунд халуулахгүй, хүүтэнд хөөрөхгүй. Би зүгээр л аваад явна дөө, сайн асрах ч болно. Би чамаг явах болохоор санаа амар байж чадахгүй юм л да. Ягаар надад тэгтлээ их итгэл алдардаг үлээ. Чи тэгвэл элдв дэмий хэрэг гаргахгүй байна гэд надад амлач. Тэр чинь юу гэж байгаа юм бэ? Тухайз бол чи хүнтэй зодолдож байгаа хоморгондоо оруулчихдаг үст дээ. Би хаан авто цуг явж байгаа хүн чинь яхаараа савл хийвэл хүн хартаа зодтоод байх үлээ дээ. Тэгвэл найзлахгүй юм байна л дөө. Жинсуу, би чамд өөрийгөө сайхан авч явна гэдгийг хамсаж байна. Өвчин тусахгүй, шарах болохгүй байсаар эргэж ирнэ. Амлаж байна. Тэгвэл та нар тэгээд хэр зэрэг удаа явах юм? Хаан тумаар 3 сар болох байхаа байдлаасаа болно гэж байна лээ. Тэгвэл нэг хэрэгийг дандаа санаанд дагуулж яваараа заяа. Юу хтерүүлээ? Зам зур боломж гарах юм бол хаан эзэнд үнэн мөнгөний хэлээрээ. Энэ тэрд санаа зовсны хэрэггүй шүү. Заавал бүгдийг хэл. Би мэдж байна. Замдаа сайн яваад ирээрээ. Сайн яваад ирээрээ. Чи ч гэсэн. Чи ч гэсэн. Их хатан руу момо нараас болгоомжтой байдгийм шүү. Жинсуа, чи эргэлзээд байгаа юм бол одоо зэвэгийн толгойтой үсийг нь тоолчихгүй юу? Эргэж ирэхээр нь дахиад тоолч. Би дутсан үсний тавгаар нь чамд зохиулж болох уу? Чи дутсан үсээр надтай тооцгий. Чамайг зохилоогээд дутсан үс ямар эргээд ирэх вэ шүү. Тэгээд ч бүтэхгүй гэж үдээ. Энэ зам зур би ястаа нэг баларч гүйцэх юм дээ. Ийм марлаг саахан өдөр бид аян замд гарч байгаа нь мөн нүдэ авсан хэрэг болжээ. Сайн янзын гар игээд байдаг шаргагүй юм байна. Хөдөөний агаарч мөн сайхан байна да. Сайн янзын, чи өнөөдөр бидэнд их сайхан аяваар болох уу? Хаан ноёнтон, би танд тэгээд дуудаж өгөх болж байна уу? Хаан ноёнтон гэв нү? Би чинь аян ноёнтон гэдгийг мартлаа гэж үү? Мартчихаа юу чи? Тийм ээ, аян ноёнтон. Гэхдээ миний дуулах нь зэвэг яахан гүцгэлээ дээ. Зүгээр да. Дуул. За яах вэ?
上学堂，不怕太阳晒，不怕风雨风，只怕师父笑我懒呀，没有学问，无脸见爹娘。浪里个浪里个浪里个浪，没有学问，无脸见爹娘。Жи багша, тэр үнэхээр өөрийн сэтгэл зүрхийг илтгэж байх шиг байна шүү. Би ойлголоо. Тэр надаас айдаг. Би тэрнийг айдгүйгээс айдаг хэрэг байх. Жи намайг шодод авах юм да. Аад чин ямар учиртай вэ? Төрөөч өдөр 80-нд та түүгээр ховт өргийн хүлгэн сулрыг цэжлүүлэхээр хуулаж явах зур тэр надад загсны гэрийн хөлийн хорхоо гэдэг чинь ямар олон зорлогтой юм бэ гэж асууж байсан юм. Би очиод үзтэл бэлвсэн гон өнчин өрөөсөн гэсэн үг байсан да. Бид нэр их баяртай байх шүү дээ. Миний зүрх бөмбөр мэт дэлдэж байна. Баярлах хаха мэдхгүй л байна. Үнэхээр яхаа мэдхээ байцгаад байна. Баярлах хэрэгтэй штэ. Ийм баяртай байгаа нь бидний мөрөөдөл биелэхэд төгөж байна гэсэн үг биш гэж үү? Тийм шүү. Энэ хэдийгээр энгийн л нэг уул уулвч өвөрмө зөнг төрхтэй юм гэж үнэхээр сэтгэл сэргэм сайхан байна да. Бид нар явсаар бүгдээр өлсөж орхлоо. Аа нэгтэгээс идэх юм олдохгүй. Зам зүр ямар нэгэн тосгон суурин харагдахгүй байсан. Юм итмээр байгаа бол хурдан унаандаа суугаад тэгээд байхо гацаанд л очих хэрэгтэй байх. Тэгвэл сая идэх юм олдож болно. Хэрвээ жаахан зоог сарахд байдагсан бол ногоон зүлгэн дээр даавууд ирсчгээд ан тэнгэрээр дээврэхийн хатан дэлхийгээр гэрээ болгочоод ууж идэх суул гэж нэн сайхан байхсан билээ дээ. Тийм үгүй юу? Тэгэж тохирё. Архаалтай хоёроо та хоёр архи авч яваад ойролцоо хайлт очиж хаал алгаа тэр бас идэх уух юм байвал олоо тэр. Ойлгов уу? Та хоёр хоосон ирвэл би нэг туулаа намнаа тийя. Зүйтэй шүү. Бид хоёр цэргийн уулс байна. Чи туулаа би галуу намнаа. Галуу гэв үү? Би чи халаач тий. Хараацаа бишээ. Галуу гэсэн. Жигүүртэй болгоно надтай хамаатай гэдгийг санаж байгаа ч тий. Ийм үед туулаа галууны алиг нь намсан ч болно шүү дээ. Тийм шүү. Бид гурав нэг хоолны ая бодож ирэхээс. Заавал хоол олж ирье. Би арай хавныг тариачин алуурах гэсэн. Сайн за хойлоо яваа дээрээ. Эрэгтэйчүүд ямар зүйл амттай болохыг мэдгүй шүү дээ. Тэр нь бас тоо шанганаас өсөөдөд хэрэгтэй зүйл их байгаа. Бас тос, тавс, цоо хүрт хэрэг болно шүү дээ. Тийм болохоор бид хоёр яваа дээрээ дээ. Хоёр шивгч нь яваад иртэл эрхэм ноёдод хүлээж авах туу. Тэгдэ.
Харин гар хоосон буцаж ирж болохгүй шүү. Арихгүй хорхоо үрчлээ байна. Энэ хоёр явж байгаа бол бид гурав ч гэсэн бараа болё гэж бодож байна. За, тэгвэл тийш явцгаая. Явцгаая. Тэнд байсан. Ногоо голдуу болохоор хаан эзэн идэж чаддаг л байгаа да. Өөр ямар арга байх юм бэ? Чад хүлнээд олж ирсэн шít. Зүгээр дээ. Дахиад нугас байгаа болохоор болоод явчихын. Хаан эзэнд харин ч сонин байж мэднэ. Саянза, болж байна уу? Чи ямар сайхан хоол хийж байна да? Миний хотоодны хорхойг бүр хүргэж орхилоо байна. Энэ хоолны нэрийг нь танд хэлж болохгүй. Хамаагүй. Бид их дүн. Гуйлахчингийн тахаа гэдэг юм уу? Угийн нэр нь бол гуйлахчингийн хулгайсан тахаа. Үнэхээр муухай нэр юм гэж. Чи надад заавал гуйлахчингийн тахаа идэвдэг юуны учрав? Энэ хоол өөр нэг нэртэй л дээ. Нэг шарсныг нь гуйлахчингийн тахаа, харин хоёр олчих юм бол өөр нэртэй гэдэг юм. Ямар нэртэй юм? Тэнгэрт нисэх хошоочин шувуу гэдэг юм да. Тэнгэрт нисэх хошоочин шувуу гинэ. Ийм сайхан нэртэй хоолыг идэх хорхоо маш их хурж байна шүү. Шарагдчихлаа. Одоо гараад ирээ. Түлэгдвэ. Зааж ухаас. Зааг ирлээ. Үнэхээр амттай харагдаж байна шүү. Үнэхээр амттай юм да. Энэ тэнгэрт нисэх хошоочин шувуу үнэхээр саахан амттай байна шүү. Зава. Чиний хийсэн тэр ногоон авчтай чинь ямар хоол юм бэ те? Их л гоё өнгөтэй юм. Энэ хоолыг улаан хошууд татдаг юм л да. Энэ чинь тост ногоод байхад чинь ямар гоё нэр өгдөг юм бэ? Өмнө энэ сайхан байгалийн үзэмжинд зоог барьж байхдаа жаахан уран сэтгэмжтэй байсан дээр байлгүй дээ. Тийм ээ, тийм тийм. Танаа цэргийнхэн сэтгэх садвар дэндүү хомс байдаг шүү. Өөх чи үнэхээр амттай байна. Хошооч шүвөө улаан хошууд тат гэдэл тэнгэрт нисдэг зэгүүртнүүдээ сайхан хүртэж байна шүү аа. Үнэхээр сайхан амттай байна. Та нар хараацагийн махыг идэхгүй л бол надад хамаа алхуу. Хамгийн гол нь хараацаа махыг битгий идэрэ. Амттай, айтай, үнэртэй. Өнг үзэм сайтан дээр сонсголонтой нэртэй сайхан зоог барьж байгаа юм биш үү? Өнөөдөр хаан эзнийг дагаж гарч ирсэн нь үнэхээр хувьтай хэрэг байна. Тийм шүү. Энэ зэвэ үнэхээр адтай охин юм гэж. Тийм шүү. Ам байвч бодлого хүн дээ чи. Найтан, тэндөө нэг тал руугаа хилбиж байгаа юм шүү. Саян зэт ахиц гарч байна шүү. Зог ирлээ, зог ирлээ.
Наянтан, хэрэв ус хээгүн дээрэ гэдэг болохоор бид энгийн сайхан хооллож байна. Энэ хоол хэдийгээр харахад жирийн боловч тун гоё юм шттэ шүү. Хадирсан ногоонд хараацан үр гэдэг юм. За за за. Айлв. Ялан модны яхуухан мөчир. Энийг уснаас нисэх уран тогруу гэдэг юм. Зүнийн зүсхэн гургалдай нэртэй хоол. За хоёлаа. Айд амсцгай. За. Амсараа. За дөөд унашна. За гэрлээ. Энийг гардийн мандалдах галмингийн бүжиг гэдэг юм. Амсаад үзье айд уу. За. Зава? Энэ нэг юу гэх вэ? Цин тогруу иргэн ирэхгүй гэвэл дээр. Цин тогруу иргэн ирэхгүй гэлээ гинэ. Нэр нь жиргэж ирэхгүй л болсон доо. Үнэхээр зөв байлаа. Зава. Энэ нэг тэгвэл юу гэх вэ? Энийг гард нь өгөөч мөрн урсаар гих болов. Ухаас зөвөө охин минь бид чамд бууж өглөө. Энд юу болоод хөл өмнө болоод байгаа? Та нар харин үтгийн ус болохоор мэдгүй байх наар гүлд манай хотын дөө өвгт баян айлын охин манай энтхийн хамгийн гоо бүсгүй нь байгаа юм. Өнөөдөр даван бөмбөг шидэж заяаныхаа ханиг олохоор тогтсон билээ. Тийм болохоор л шүүгж байгаа хэрэг.
Цөмөрөө ч гэсэн очиж үзье. Би ийм хэрэгээ огт үзэж байгаагүй шүү дээ. Явцгаа. Ой. Чи байц л та. Эхлээд ноёнднаас асууж байж очих хэсгээ шийдий. Юу байдгийг нь үзчихгээе. Явъя. За тэгье. За. Шат асуу сайн харагдах ба. Гараа төрлөө. Та хоёр жоо учиртай уурэ. Итгэхи бустаас салаад явчихаарэ. Тэм шүү. Чи ийш тийшээ савчаад байдаггүй шүү. Ба ноёнтон энэ тун сайхан хүүхэн гинлээ шүү. Та нарт гэсэн ийм сайхан боломжийг алдаж болохгүй. Ирсэн бөмбөгийг нь бариад авах болох хэрэггүй шүү. Хэрвээ барьж авч чадахгүй бол би тусдий заяа. Энэ чи тоглоом биш ээ. Тийм болохоор чи тэр бөмбөгнөөс холхон байсан дээр шүү. Заяа. Ийм боломж гэхдээ ховор шүү дээ. Архаач яах вэ гэхэд та хоёр булаад авах хэрэгтэй шүү дээ. Хэрэв үнэхээр сайхан хүүхэн юм бол би чамд авч өгөхөөр шийдчихье. Тийм болохоор чи тэр бөмбөгнөөс холхон байсан дээр шүү. Гэхдээ ийм боломж ховор шүү дээ. Архан ч яах вэ гэхэд та хоёр булаагад авах хэрэгтэй шүү дээ. Хэрэв үнэхээр сайхан хүүхэн юм бол би чамд авч өгөхөөр шийдчихье. Бана энэ тоо. Бид ийм замбраагүй газраас холхон байвал ямар вэ? Тэрэн дээр уха. Сайн за. Архан яхара бөмбөг булааж болдгоо үү дээ? Яагаад гэвэл Арханы сэтгэлд гараа төрлөө. Нөгөө гоо үсгий чинь. Гараа төрлөө. Гараа төрсөн шүү. Ирж байна. Үнэхээр сайхан бүсгүй юм гэж? Ямар адтай аав хүн тэр дав бүгэ шүүрж авдаг юм бол та хөрхи. Гурим нарийн ширээг нь үлчих бэлтэ зассан юм гэдэг шүү ой. Энд нэр үнэхээр сайхан татлаа идэж авах юмсан тийм ээ. Гэхдээ энэ бүсгүй тэнд гоо үсгэлдээ болохоор энэ ч хүн тэрч хүнийг халгаахгүй байсаар 22 бүрчсэн юм лээ. Дүү ноёнтон дахиж удааж болохгүйгээд ийм агийг сонгосон гэдэг одоо хаа урмас ямар хүргэдэй болохыг л харж байхаа. Дүү үсгэв нэ нааш шидэн шүү. Дүү ахаа нааш шидэрээ. Дөө үсгүй наашин. Үнэхээрээ сайхан үсгүй юм гэж. Гэхдээ нэг хүний гүцэхгүй л дээ. Тийм ээ. Нэг хүний гүцэхгүй. Нэг хүнийг ч гүцэхгүй л дээ. Алдаач хол тол. Ихэн ноёнтон минь аяг хоолны мөнгө харьлаач. Манай гэрт өвчтэй 80 настай үүг эцэг хоёр маань байгаа. Би үнэхээр арга мухарчгаад л ингэж явна. Хэрвээ та бүхэн өгдөг буйнаа харьлах юм бол цижиг аа би тун их баярлах болно шүү. Хоёр ахад гялалаа. Баярлалаа. Нутаг нуугийн ахын дүүс нар минь ээ. Өнөөдөр бид өөрийн охин Дүүролянд бөмбөг шидэн нөхөр олж өгөхөөр шийдлээ. 25 наснаас доош 18 наснаас дээш насны гэрлээгүй ирчүүд бүгдээрээ энэ тэмцээнд оролцож болно. Энэ болцлыг хангасан хэн ч байлаа гэсэн бөмбөгийг булаан ав.
хэрвээ бөмбөгийг булан авсан хүн ар гэр аваад их нэртэй боيو насан тохирохгүй бол манай охин бөмбөгийг шидэн дахиад шиднэ гэсэн үг. Тийм болохоор эхнэр хүүхэдтэй боيو насан тохирохгүй хүн өнөөдрийн тэмцээнд оролцохгүй байх гэсэн. За эхлэе. Давай. Гэ хин тэр бөмбөгийг авчих ба. Гэ нөгөө гуйлахч байж тааж. Гэ яахаар юм болдгоо байна. Арай ачтай тэнд юм гуйлахч аваад авах та яах вэ? Арай тэнд үе. Тав бөмбөг тэр нэг амжсан байна. Чамаа хин гэдэг юм бэ? Чамаа хин гэдэг? Чижи гао. Чижи гао гинэ. Шин гүргэн чижи гао боллоо. Чижи гао. Чижи гао. Энийг тооцохгүй. Дахиад хийдүүл. Яагаад тооцдгүй лээ? Гэр бүлгөө насан тохирох хүнийг хүргнээрээ сонгоно гэж цаа ураг хэлжсэн мэт дээ. Чи их нартай юу? Хэдэн настай? Би их нэргүй. Энэ жил 20 настай. Гэхдээ эднэр намайг голж байгаа бол болито. Ядуу айлын хүүхэд яаж хувцсоолоо аргалах вэ гэдэг болохоор эхнэр ав хүсэлж надад алга. Өнгийн бөмбөг нь өөрийн эзэн дээр очигдээ. Бэтэрэ. Хисэн өгнөөсөө буцаж байсан ямар ерхэн байд юм бэ? Тэрний нас ихнэргүй зэрэг нь таны шаардлага тохирч байгаа шүү дээ. Та өхнөрөө хитүү удаа шидүүлж хитүү хөргөнтэй болсгоо. Чи хаанаасаа гарч ирсэн яа туу намайг хоргил зүрхэх нь вэ? Чи бөмбөг асуух хүнийг үү цаашааж байгаа бол би энэ хэргийг хамаарах л болно да. Юу гэдэг лээ дээ? Хаан эзнийг хуурсан том хэрэг болж байна. Юуны чинь хаан эзнийг хуурсан том хэрэг гинэ? Би хідэн удаа шидэх дуртай бол тэр үгээрэл болох ёстой. Битгий маргаад ба. Би хэдэн үг хэлээд тгий. Сэжигөө. Чиний үг хэл өнөхөр анг хүн болохыг би ойлгосон. Ном үзэж байсан уу? Багаас ном үзсэн боловч ямар ч хэрэг болоогүй. Үнэхээр. Юу ярьж байгаа юм бэ? Шалгалтанд орж байв уу? Хөдөөний шалгалтанд хэдэн удаа ороод тэгээд унсан л да. Ийм залуу хүн сайхан ирээдүй байж таарна. Тийм болохоор сайн төр хийчих хэрэгтэй. Би өнөөдөр танаа энүүгээр өнгөрч яваад ийм том хэрэгтэй тааралдлаа. Тийм болохоор энэ хэрэгт би оролцохгүй бол болохгүй.
Дүүн ойнтон битгий харж яд үгэж голгодон. Миний санахад энэ цэжигэн хол явах хүн байна. Тийм болохоор та дээд тэнгэрийн хайрлсан хүргэний хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Хөрөн, миний гарын билгийг өг. Хэтлээ. Энэ бол манай ноёнтны өгч байгаа билэг. Гэрлсний дараа шалгалтанд орхон битгий мартаарай хүмүүс. Орчуулсан дарсамгийн бол Батар дууны найруулагч баясаха дуу оруулсан мөнгөн дуулах алтан чим СТВ телевизийн дуу хэвлэлийн студ 2005 он. Is that my way? 被爱的。